Pete Poot. Дотны ханд бяцхан найзын эзтэй хайртай амтанда 150,000 төгрөгийн аминд модалтан авснаар Samsung брэндийн S8 гарцтай болох алтан боломжийг та бүгд алдаарай. 200 гаруй эми урмдаар хаолдог бог малын дайвар бүтээгтүүнээр үйлдвэрлэсэн нохой муурны аминд тижээлийн нээлттэй бодлоо. Pete Poot аминд нэг хэрэгснээр шүд бэхжүүлнэ, дахлааг сайжруулна, усны сорыг сэргээнэ, ясны бүтэц өсөлтийг дэмжинэ, хоол боловсруулалтыг сайжруулна. Органик бүтээгдэхүүн Pete Poot.